За Монгол улс маань дотооддоо бензин шатахуун үйлдвэрлэдэг. Гаднаас 100% импортоор авдаг. Үндсэндээ бидний одоо иддэг өмсдөгтэй адилхан бензин бол анхдаг ширхцээ болсон. Үн өсөж байгаа. Үн өсч одоо ард иргэдийг хамгийн их бохимдуулж байгаа зүйл нэг бол үнийн өсөлт, бензин шатахуун үнийн өсөлт байгаа. Тэгээ энэ хуулийг маш хурдан батлаад өгөөс гээд яндан сайд оруулж ирлээ. Энэ хуулийг баталчих юм бол хямд одоо өрсөлдөхөөс үнэтэй болно гэж бас ярьж байна бензин шатахуун маань. Их хурлын дарагд бас ер нь бол бензин шатахууныг тогтвортой байх бололцоотой боллоо энэ хуулийг баталчихвал гэж бас хэлсэн юм байна. Тэгэхээр яг ингэж чадах уу? Өнөөдөр Улаанбаатараас Ховд руу нисэж байгаа онгоцны билет хоёр талдаа 500 мянга байна. Улаанбаатараас Сеул руу явж байгаа онгоцны зардлаас хоёр талдаа 500 адилхан. Ийм өндөр үнэтэй орон дотоодын нислэг. Энэ одоо хууль батлагдаад Орос нефт компани Монголын онгоцудад Монголд одоо ирж бууж байгаа онгоцуудыг сумлдаг болсноор бензин шатахууны үнэ одоо онгоцны нислэгийн тээзүүр хэдэн хувиар буурах вэ? Хэдэн хувиар буурах вэ? За дээрэс нь одоо тэр дизелийн төлс AE95 одоо бидний анхаарч 92 бензинүүд үн тогтвортой байж чадах уу? Энэ хуулийг баталснаар. Энийг нэг хариулж өгөөч. Хоёрдугаарт нь биднэрт бас энэ үндэсний аюулгүй байдал тусгаар тогтлоно гэдэг асуудал бий. Энэ хуулинд 30-аас дээш хувийг нийлүүлж байгаа. Орос нефт компани бол Монголын бензин шатахууны үндэсний 80-90% нийлүүлж байгаа. Эхлээд онгоцны бензиныг одоо нийлүүлдэг байсан бол одоо онгоцнуудыг сумлдаг болох нь. Онгоцны далуучнд бензин одоо сумлдаг болох нь. Монголын онгоц, олон улсын онгоц, бүх онгоцнуудад. За үүний дараа одоо юу гэдгийг энэ хууль батлахгүй болохгүй нэ гэд галтрыгны одоо вагоны дизелийн төлшийг бид нийлүүлнэ. Дараад нь одоо юу гэдэг уул уурхайн салбарт одоо дизелийн төлш одоо нийлүүлнэ. Дээр үуч 10 хэдэн жилийн өмнө хэрэгжсэн Монгол 500 колонк байгуулна гэдэг. Жижиглэнгийн худалдаа их 500 одоо шатхуун төв станц байгуулна гэж. Иймэрхүү байдлаар үндсэндээ стратегийн ач холбогдлын салбартаа стратегийн ач холбогдлын бүтээгдэхүүнээ гадны хараат болгочвол Монгол улсын тусгаар тогтнол энэ үндэсний аюулгүй байдалд сөргөөр нөлөөлнө гэж харсноо хараагүй юу? Энд дэр хийсэн тооцоо судалгаа байна уу? Энийг таавас хариулж өгөөч. Хоёр дахь асуулт. За 3 дугаар асуулт. Өнөөдөр Орос Украиний дайнтай холбоотойгоор Оросын холбооны улсад үйлдвэрлэж байгаа бараа бүтээгдэхүүн дээр дэлхийн нийтээр Европын холбоо, Америкийн нэгдсэн улс, нэгдсэн үндэстний байгууллага хориг тавьж байгаа. Эдийн засгийн хориг, санхүүгийн хориг, одоо газрын хориг, нефтийн хориг гэд. Энэ хоригоос болоод үндсэндээ монголчууд өнөөдөр Монгол улс баруун аймагуд маань шатхууныхаа төлбөр тооцоо хийж чадахгүй байгаа. Мөнгөө шилжүүлж чадахгүй. Түүнээсээ болоод баруун аймагуудад үндсэндээ бензин шатхуу одоо хомсдох чинь. Энийг хизээ хэрхэн яаж шийдвэрлэх чинь? Энийг та бол аягүй сайн мэдэрч байгаа. Мэдэрч байгаа. А гисэн мөртлөө өнөөдөр энэ санхүүгийн хоригт орж байгаа улсын эдийн засгийн хоригт орсон улсын нефт бүтээгдэхүүнийг худалдаж авхаа болцсон, газрын худалдаж авхаа болцсон улсын бүтээгдэхүүнийг бид нар худалдаж аваад Монгол дууж байгаа онгоцуудыг сумлаад Европын холбоо руу, Америкийн нэгдсэн улс руу, Япон руу, Солонгос руу нисээд эхлэхээр чинь энэ хоригоос чинь болоод онгоцны нислэгүүд чинь бүгд таг зогсчих юм биш байгаа. Энийг судалж үзсэн үү? Энийг таавс хариулж өгч. Дөрөвт асуулт. За дараагийн асуулт. Япон улсын менежментээр одоо манай хөшгийн хөндөний онгоцны бол ажиллаж байгаа. Үндсэндээ одоо Япон улсын хөнгөлтэй зээлээр барьсан. А үүнийхээ дараа одоо менежментээр Япон улсын одоо хөшгийн хөндөний одоо ганц онгоцны бодлыг японочууд ашиглаж байгаа. А гэтэл Япон улс маань бас Оросын холбооноос хориг тавьдсан байх. А гэтэл тэн дээр одоо бензин шатхууныг одоо хэрэглээгээд очилт японочууд үгүй бид бол хориг тавьсан улсын бүтээгдэхүүн хэрэглэхгүй хэрэглүүлэхгүй гэдэг асуудал яригдах үедээ бас. Энд дээр таах бас тоос судалж үзсэн юм байна бас манай толбогдох мэрэгчлэнүүд. Нэг иймэрхүү бас нэг жоохон үр дагавруудаа нэг өрчилж харж байгаа юм оруулж ирэхгүй болов бас болохгүй байна. Энд дээр таах бас харсан одоо үр дагаврууд юу байна? Энийг нэг. За 83 яндан сайт харуул. Уул уурхайн төлөвлөрийн сайт яндан. 85. За эхний асуулт энэ бензин хямд байж чадах уу гэж суусан байгаа. За энэ одоо хамтын ажиллагааны хүрээнд Оросын холбооны улсын Роснефт Аэро компаниас онгоцны төлшийг одоогийн дэлхийн зах зээлийн үнээс $265 хямдруулж авах. За мөн одоо зуучлалын хөлс гэж ярддаг, премиум гэж ярддаг $145 гэдэг нийтдээ бол $410 хямдруулж авах энэ одоо хямдруулж авсан хэмжээгээр
2023 оны 5 сар хүртэл одоо нийлүүлэх ийм одоо хилцлийг бол хийсэн байж байгаа. Тэгэхээр онцны төлш бол тон тутамдаа 410 орчим доллараар хямдарна. За 2019-2021 онд бол манай улсын одоо сүүлийн 3 жилийн энэ статистик үзүүлэлт харахад бол 187-аас 225 доллар олон улсын зах зээлийн үнээс бол үнэтэй байгаад байгаа. Манай төлш. Тийм учраас бол онцны төлш бол 410 доллараар хямдрах юм боломжтой. За хоёрдугаарт Роснефт компанитай 4 сард уулархан өндөлдөр яам хилцэл хийсэн. Энэ бол АИ-92 бензиний хувьд. АИ-92 бензиник Оросын албаны улсын Роснефт компанитай хилцэл хийснээр 25%-аар зах зээлийн үнээс 25%-аар хямдруулж чадсан. Тэр үед 1110 доллар байсан зах зээлийн үн байсан бензиник 840 доллараар 3 сарын хугацаатай одоо биднес авсан. Өнөөдрийн байдлаар Оросын албаны улсын жижиглэнгийн үнээс манай жижиглэнгийн үн бол 500 орчим төгрөгөөр хямдхан байгаа. Ер нь бол Роснефт Айра компанитай энэ онцны төлшний асуудал яригдж байгаа. За Роснефт Айра компани бол Роснефт компани охин компани. Тэгэхээр бид нар бол энэ 92-ийн үнийг үргэлжлүүлээд энэ 25% хямдралтайгаар авах ийм хилцлийн талаар 5 сараас бол санал тавьсан байж байгаа. За санал одоохондоо Оросын албаны улсаас ирээгүй байж байгаа. Тэгэхээр бол бид нар энэ 25%-аар бол зах зээлийн үнээс нь хямдруулж авах үргэлжлүүлэх хилцлийг бол одоо үргэлжлүүлж хийнэ гэж биднес бол харж байгаа. Яагаад гэвэл энэ өнөөдрийн хилцэж байгаа энэ хуулийн төсөл бас тодорхой хэмжээгээр шууд босчихсон энэ хилцэлд бас нөлөөлнө. За 3 дугаарт үндэсний аюулгүй байдал одоо стратегийн ажил бүгдэлтэй гэдэг асуудал. Ер нь бол онгоцны бензин бас яг харахгүй гол одоо манай улсын хувьд л гадаад гарц агаарын одоо гарц гэж яригддаг. За ер нь өнөөдрийг хүртэл манай улс бол агаарын тээврийн түлшийг бол 100% дандаа Оросын албаны улсаас авч ирсэн. Орос сүүлийн 20-30 жил бол Оросын албаны улсаас одоо 2005-аас хойш Роснефт Айра компаниас авч эхэлсэн. Бид нар угаасаа Оросын албаны улсаас өөр улсаас бол бензин авах боломж байхгүй. Хятад улсаас бол одоо АЖЭТ гэдэг бензиний юу одоо онгоцны төлшийг авах бол тийм нэг маш бага хэмжээгээр дэг хүн үед бол одоо Оросын албаны улсаар дэрэвээ зүг байлгсан бол дамжиж иржсэн гэсэн. Тэгэхээр бид нар бол 100% Оросын албаны улсаас энэ бензиний бол угаасаа авдаг. Энэ дээр ерөөсөө нөгөө талынх нь манад нийлүүлж байгаа компани өөрчлөгдөхгүй яг хэвээрээ. Бид нар өнөөдөр хүртэл сүүлийн 10 хэдэн жил Роснефт энэ компаниас л авч байсан. Нөгөө тал нь бол хэвээрээ үлдэж байгаа. Зөвхөн Монголын талд л өнөөдөр төрийн өмчийн компани байгуулж, Монголын талын оролцогч нь төрийн өмчийн компани болж. Энэ Оросын албаны улстай хийсэн одоо тэр засгийн газрын хорондын комиссийн уралдааны үед Оросын албаны улсаас 19 оноос хойш тавьж байсан саналын дагуу явж байгаа. 2020 оны 1 сард энэ одоо шийдэгдэж 2020 оны 4 сард Эрчсойл компани байгуулагдсан байдаг. Тийм учраас бол бид нар угаасаа 100% энэ компаниас сүүлийн 10 хэдэн жил авч ирсэн. За яг сүүлийн 10 хэдэн жилийн хугацаанд бол Оросын албаны улсын Роснефт Айра компанитай хамтран байгуулсан одоо Орос Монголын одоо Монголын талынх нь бол хувийн хвшлийн ингээд 55 компани бол нийлүүлж байсан. Тэгэхээр энэ дөр бол Оросын тал нь бол за тош тодорхой хариулыг үүсгээд дэгээр бол 4 минут л хариулсан. Тош тодорхой хариулмаар байна. Одоо ингээд оршил. Тэгэхээр би хэлж байна энэ Оросын албаны улсын талын оролцогч нь бол хэвээрээ үлдчихэж байгаа. Ерөөсөө сүүлийн 10 хэдэн жилийн хугацаанд энэ компаниас л биднес энэ онцны төлшийг авч ирсэн. Тийм учраас бол энэ дэр аюул гэж яриад байх зүйл бол байхгүй. Нэгэнт л авдаг байсан газраасаа үргэлжлүүлээд авч байгаа бид нар. За Монголын талд нь зөвхөн төрийн өмчийн компани орж ирж байгаа. Ийм л асуудал байна даа. За үйлдвэрлэж байгаа за Баруун аймагт бол энэ онцны төлш нийлүүлж байгаа энэ нийлүүлэх хэлэлцэл болохоор зөвхөн ганц буян тухай гэлгүй дотоодын компаниудаа дотоодын нислэг гэж байгаа компаниуд ч гэсэндээ хямдхан төлш нийлүүлэх боломж бол нээлттэй болж ирж байгаа. Тэгэхээр бол аймаг өдрө хийж байгаа нислэг хамгийн гол нь жишээ нь ганцхан жишээ хэлэхэд манай улс бол 2019 он 109 мянган тонн бүтээгдэхүүн одоо авч ясны 40 хэдэн мянгаыг бол дотоод Оросын албаны улсаас энчээрээ сумлж ийсэн. А тэгээд энэ 1 тонн дээр 400 доллар гэж бодоход хэрвээ 40 мянга гэх юм бол 16 сая долларын хэмнэлтийг гаргаж ирнэ. Мьят компанид 16 сая долларын хэмнэлтийг гаргаж ирж байгаа. За Япон улсын менежмент бол манад бол энэ кайтеринг за төлшний хангамж хоёрыг бол Монгол улсыг өөртөө хариуцаад хий гэдгийг бол зөвшөөрсөн. Тийм учраас бол энэ үн дээр бол би ямар нэгэн асуудал байхгүй гэж үзэж байна. За баярлалаа. 20 гэрээд юм. За 85 гүцээгээ товч тодорхой буун бол буун, буухгүй бол буухгүй, хориг эдийн засгийн хориг моригтой холбоотой асуудал.
хоригт орох уу гэсэн. Тэгэхээр угаасаа өнөөдөр хүртэл сая хэлсэн сүүлийн 10 хэдэн жилийн хугацаанд биднээс энэ Оросын компаниас л авч байгаа энийгээ өргөжлүүлээд авах учраас бол нөхцөл байдал бол өөрчлөгдөхгүй. Энд чинь бол тийм хоригт орно гэж бол бид нар харахгүй байна. Хамгийн гол асуудал бол бид нар өнөөдөр энэ хямдхан түлш авах гэж байгаа асуудал дээр байж байгаа. Тэгээ манай улс 100% гадаадаас хамааралтай гэдгийг бол одоо энэ хориг тавьж байгаа санкц тавьж байгаа орнууд бол бас ойлгож байгаа. Яагаад гэвэл Америкийн холбооны нөөцийн банк, Европын холбооны төв банк бол 100% хамааралтай улсуудын төлбөр тооцоо эдгээр асуудал дээр бол уян хатан хандна гэдгийг бол илэрхийлсэн байж байгаа. За, бямц төгтөш асуултаа тодруулъя. За, Орос нефть компанитай орхин компани Монгол байгуулагдаад үйл ажиллагаа явуулснаар үндсэндээ Монгол бензин шатхууныг тодорхой хэмжээнд буурах юм байна. За, буурдгүй маяг өсөхгүй маяг гэж ойлголоо. Та тэгж хариулсан шүү. Энэ талд анхаарч ажиллах ёстой. За, иргэний эсхийн үнхий газар. Одоо бензин бол дэлхийн зах зээлээс 30% өндөр үнэтэй онгоцтой бензин нийлүүлдэг байсан байна. Одоо энэ компанитай нийлүүлснээр дэлхийн зах зээлээс 30% доогуур. Өөрөөр хэлэх юм бол үндсэндээ бензин онгоцтой бензин нь 60% хямдрах нь. 60% хямдарсан тохиолдолд ховд руу нисэж байгаа сая 500 нислэгийн үн хэдэн үе болж хямдрах юм. Бэ сервер руу нисэж байгаа сая 500 нислэгийн үн хэдэн үе болж хямдрах юм. Энийг тодорхой хариулт өгч. Энэ бас анхаарах хэрэгтэй асуудал. За, дараагийн асуудал юутай холбоотой юм даасай та. Энэ гаднаас одоо юу гэдгийг нөгөө юу лээ? А керосин юу холигч бүтээгдэхүүн гэдэг үү? Орж ирж байна гэдэг асуудлаар чи бас яригдаад байгаа шүү дээ. А одоо алслагдсан бүс нутагч бензин шатхуун өндөр үнэтэй байна. Үүнийг хямдруулахын тулд алслагдсан бүс нутагтаа бид нэс бага уурын бензин шатхуун боловсруулах үйлдвэр байгуулъя гэж байгаа. А гэтэл төв. За, сайд гүйц тариулъя. Яндан сайд. За, юу иргэний юу иргэний нэсхийн ерөнхий газрын Батбаяр дугаар 82 дугаараар тэзний үнийг хэлчих. А керосин асуудлыг манай хэвшигдлаа гэдэг хэлсэн дараа. Та асуултандаа өсгөх танаас бас тэр нийлүүлэгч нь тийм байдсан мэж объект нь онцгой объект та тэнд чин хяналтаа тогтоогод байвал аюулгүй байдал нөлөөлөх үү гэсэн аюул чухал асуултанд орхиол өгнө шүү дээ. За, хариулах юм аа. Нөгөө хин гэнэ 82 уу? 80 юм уу? 82 дугаар микрофон дээр иргэний нэсхийн өрхөө газар хариулъя. Иргэний нэсхийн өрхөө газар агарын тээврийн бодлого зохицуулалтын газрын дарга бүтээр байна. За, тэзний үн хямдрах уу гэдэг асуултанд бямц үтгшүүний асуултанд хариулъя. Тэзний үн шатхууны үн одоо төрөний яндан сайдын хэлсэнчлэн тоон үзүүлэлтээр хямдрахад агарын тээвэрлэгчийн нислэгийн шууд зардлаас 10-15% буурах буюу үүнтэй дүүцэх хэмжээний тээзний хямдрал үүсэлж болох боломжтой. Эхний ээлжинд агарын тээвэрлэгчийн зүгээс яг тээзэн тэдэн төгрөг гэдэг тооцоо бол одоогор гарах боломжгүй. Ямар ч гэсэн нислэг эрхлэх зардлын шууд зардлаас 15% буух боломжтой гэсэн тооцоог бид нэр мят компантайгаа сая энэ дундаа яг яриа суулжлаа. Бямц цогтгч онд микрофон гэх 1 минут. Тэр холдог гэдэг тийм үү? Түүхийд оруулж ирээ зүгээр түүхийгээр нь холиод тэгээ чанаргүй одоо шатхан хийж байгаа дизлийн төс хийж байгаа бол тэр буруу. Түүнийг оргилох нь одоо хязгаарлах нь зөвөө. А стандартын шаардлага хангасан чанартай бензин шатхуу үйлдвэрлэдэг бага уурын үйлдвэрүүдийг дэмжмээр байгаа юм аа. Орчин үеийн технологиор тийм үү? А тэр нь чанартай бензин үйлдвэрлэдэг стандартын шаардлага хангасан. Ийм одоо үйлдвэрүүдийг баруун аймагт барьж байгуулах ёстой гэж одоо Ямдан сайд битэр байнга ярьж байгаа. Энэ бодлогоо дэмжих юм уу, дэмжихгүй юм уу? Тэр одоо үйлдвэр байрлах улсуудаа тэр үйлдвэрлэгч байгаа чанартай бензин үйлдвэрлэгч улсууд нь орж ирж байгаа түүхийд энэ татварыг хөнгөлж өгөх юм өгөхгүй юм уу? Энд дээр таахан ямар бодлого ирж байгаа. Одоо юу болж байгаа юм бол? Ялгууртай ханд гэдэг нь шүү дээ. Тэр холдог чанаргүй юм хийж байгаа хүмүүстэй болоод тэр татвараатай хориглол. А чанартай бензин үйлдвэрлэгч байгаа стандартын шаардлага хангасан үйлдвэр барих гэж байгаа орчин үеийн технологи оруулж ирэх гэж байгаа энэ үйлдвэрүүдтэй бол дэмжмээр байгаа. За, 89-р микрофон дээр тодруулж харуул. 1 минут. За, бямцгч гишүүний асуултанд хариулъя. Засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөрт Ховд аймагт бага уурын газрын тос боловсруулах үйлдвэрт
барих зорилттой бод бид нар дэмжиж ажиллаж байгаа. Хувийн хвшлийн өрөнгө оруулалтаар. За уг үйлдвэр нь бол газрын тосны олборлолтын хувьд гардаг хин конденсацыг боловсруулж Монгол улсын стандарт шаардлагад нийцсэн газрын тосны бүтээгдэхүүн үйлдвэрлэх тийм техник эдийн засгийн үндэслэлийг уулуурхаан үнд үйлдвэрийн яамны эрдэс байлгийн мэрэгжлийн зөвлөлөөр батлуулад за би тодорхой бэлтгэл ажлуудыг хангаад явж байгаа. Уулуурхаан үнд үйлдвэрийн яамны зүгээс бол уг асуудлыг бодлогоор дэмжиж бүхэл талаар дэмжиж хамтран ажиллаж байгаа. За газрын хин конденсац гэдэг маань одоо дайвер бүтээгдэхүүний татвар онцгой албан татвар ногдуулсан бүтээгдэхүүнд бол ордоггүй. За онцгой албан татварын тухай хуульд орсон дайвер бүтээгдэхүүн гэдэг нэр томьёонд бол керосин, алкалит, нафта гэх дөрвөн нэр төрлийн За төмөр тоогийн төв шиг шүү.